Хуулийн этгээд татан буугдсныг улсын бүртгэлд хэрхэн бүртгүүлэх вэ? Хуулийн этгээдийг татан буулгахдаа хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуулийн 23-ийн 1 заасны дагуу татан буулгах тухай тогтоох шийдвэрийг ажлын 15 хоног дотор улсын бүртгэлийн байгууллагад мэдэгдэж хүргүүлнэ. Тухайн хуулийн этгээдийг татан буулгахдаа нийтэд мэдээлснээс хойш 2-6 сарын дараа дараах бичиг баримтыг бүрдүүлж улсын бүртгэлийн байгууллагад хүргүүлнэ. Үүнд улсын бүртгэлийн байгууллагын баталсан маягт татан буулгах тухай тогтоох шийдвэр, хурлын тэмдэглэл, дуусгалтын тайлан, татвар төлөгчийн хасалтын карт, улсын тэмдэгтийн хураамж, өртөө эсэх шүүх шийдвэр гүйцэтгэх байгууллагын лавлгаа, татан буулгах тухай өдөр тутмын сонинд зарлуулсан зар, тухайн хуулийн этгээдийн гэрчлэгийг их хувиар болон тамга тэмдгийг улсын бүртгэлийн байгууллагад эрх бүхий этгээд хүлээлгээ өгнө. Хүлээж авсан материалыг улсын бүртгэгч хянаж үзээд улсын бүртгэлийн мэдээллийн санд ажлын 3 хоногт бүртгэж мэдээллийг баталгаажуулж бүртгэнэ.